Welcome back, guys. Gang, За ингээд энэ удаагийн reaction гэхээр зочинтой, зочин ч гэстэй Хатнаа. Зочин байна. Хатнаа болол зуугийн хайрыг мэдэхгүй, одоо анх удаага үзэж байгаа бас. Надаас бол аймар reaction Би бол гэхдээ өмнөх одоо бүх түүхийг мэдж байгаа болохоор би Хатнаа нэг нэг нь хэлээ явчихнаа. За, ингээд эхэллээ. Энэ юу ах юм? Vlog хийдэг охин байхгүй юу? Гуравдугаар vlog эхлэхэд бэлэн болоод байна. Энэ би өмнөх дугаарыг үзсэн. Тэгээд ер нь надаа сарнай марнай аймар ядаргаатай. Аягүй таалагдсан. Үгүй, утсаа босоор би бичсэн. өнөөдөр нэг хүнтэй уулзаж байгаа. Тэгээд тэр газраа хэдүүлээ уулзцгаая. Өнөөдөр би эмнэлгээсээ гараад дахин comeback хийхээр ирлээ. Би мото юм. Оо, ТV топ яаж? ТV топ яаж? ТV топ. ТV топын гадаа шүү. Би нөгөө газар ирсэн байна. Тэгээд нөгөө хүн ч мөн юм. Мөн шүү дээ, өөр болсон байгаа гэсэн. Тийм байна. Нөгөө өнөөдөр би жоохон өөртөө шинэчлэлт хийсэн. Би ч гэсэн. За, тэр ч яах. Яаж? За, яаж зүгээр. Хэдүүлээ орцгоо. Одоо дахиад нэг хүн ирэх юм. Тэгээ ер нь гурвуулаа гэсэн. Үгүй, юу вэ? Нэг хүн чинь хоёр хүнтэй болзох гэдэг юм уу? За. Үгүй. Achievement unlock гэдэг. Үгүй. Би ч хоёр хүнтэй болзож үзээгүй. Үгүй энэ чинь зураглаа чинь нийлж байгаа байхгүй юу? Одоо ойрхон юу чинь гэсэн. Нийтдээ дөрвүүлээ юм уу? Нөгөө нэг явуул. Энэ зураглаачтайгаа нийлээд нөгөө нэг хүн ирээд тэгээд хажуу талд нь байдаг нэг Тэгээ жоохон зураглаачаа дагуулж ирдэг юм. Үгүй. Энэ өөрийнхөө зураглаачтайгаа. Ямар гэж 900 амьдраад байна. Аа, тэгээ. Ирэхээр нь харуулах уу? За, ирчлээ гэж мессеж ирлээ. Би одоо залгаад үзье. Наа залуугаа хай. Болзооноос хоцорд ирдэг залуучууд бол хог шүү. Аа, байна. Хаана вэ? Энэ нөгөө нэг явуу гэсэн кофе шоп гэж. Аа? Өөй. Хөөе, тэгэхдээ байж, энэ тэгэхдээ утасных нь саунд биш, зүгээр хажуунаас нь хэлээд байгаа юм шиг. Гэхдээ микрофон аль хэдийн зүүцэн нөгөө нэг охинтой нь уулзаж байгаа юм байна. Сая thumbnail дээр нэсэн. Мөн үү? А, энэ ямар охин бэ гэхлээр штэ. Одоо энэ дотор сууж байгаа тий хипстер ха. Аа, Минималист. Тайр Муутай болов. Мууртай. Мууртай ах тий. За, энэ охин чинь болохоор ингээд эмнэлэгт хэвтсэн хойгоор нь өөр нэг энтэй нэг үерхдэг залуу vlog хийнэ гэж тэгээд нөгөө араар нь тавиад Саяны хипстер охин араар нь тавьсан юм уу? Үгүй, хипстер охинтой хамт явалцсан чи болцсон. Юу. За, яах вэ? За, тэгээд энэ хөшөө авсан гэж чинь тэгээд Нөгөө vlog дээр гардаг охин байгаа зү. Vlog тав дээр. Тэр Тэр халаадаг. Найзууд болох гээд тэгээд дууц. Шалаадлаа. Шалаадлаа. Би vlog тавыг чи үзсэн шүү дээ нээрээ. Аймар бараг 2 3 дахиж үзсэн байхаа. Аа. Байдал чинь надад аймар таалагдсан байхгүй юу? Тэгээд гоё нэ. Наа чи худлаа ярьж наа 100 гэж шийдээд хоёулаа танилцлаа. Аа. Албан. Окей. Оюун нам чаталсан болохоос одоо ингээ 28 зугтаарай. Яагаад? Vlog тав чи бүр яг санамсаргүй орсон шүү дээ. Санамсаргүй орсон шүү Яг дээ. санамсаргүй орсон. Аа, яг санамсаргүй орсон юм. Энэ арын энэ шивээс үсийг харчаа штэ. Харин сонгос тий. Яа, нэг талынх нь инээж байгаа, нөгөө талынх нь уйлж байгаа. Ороо гарцсан марцсан. Тийм шиг шүү дээ. Яа. Чи алийг нь хүсэж байна өнөөдөр? Аа, салсаа. Тэр санамсаргүй орсон. Юм оруулж байгаа. Аа, энэ юм болцсон асууж байна тий. Та хоёр ер нь болцсон уу? Яг Гүү, ерөөсөө уулзаагүй шүү дээ. Цаа чи ер нь тийм Ямар энэ насын тохин бэ тий? Аль нь? Оюун 8. Тийм штэ. Хипстер. Манай Эрка. Үгүй яхаа би зүгээр Яг тий зүгээр. Тэр өөр чи ята яагаад түүнээс нуугаад байгаа. Эхийн талангаа ярилцж л байлаа одоо өнөөдөр girls vlog хийж байгаа юм чинь. Vlog юу? Хэр их чаталсан? Нэг нэм өгсөн үү? Яа. Я? Нэг нэм өгөөгүй. Нэг нэм өгсөн үү? Вау. Нэг нэм өгөөгүй. Аа. Яа. За, чи намайг fearless гэж боддог. Хардчих. Фетиш ээ. Виглэд. Аа. Тэгээ харангуут давхар өрөө ганаагийнхаас ирээ. А, ганаа гөцгөн. Чи камернаас гарах гэдэг шээ. Аа, ингэс нөө золдооч тий. Арайч тий. Аа, юу ч юу? Нөгөө түк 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 гэж тэгээд би түк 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 гэж амар хурдан чаталдаг. Хурдан чатлаа. Тийм үү. Халуун ер нь одоо энэс гараа хайж байгаа юм уу? Энтэй айгу аймар удаан чаталт юм байна л та. Өө, энэ мока ууж шин нөхөн. Нөө чи өө чи ма хатна кофе бариста. Кофе бариста. Би хараа ингээд бодсон байхгүй охидуудын vlog хийж байгаа юм чинь хоёулаа мейкап бид нар хийж. Шейко, кекэд. Чамд гоё мейкап хийлээ. Тэгээд оройн нэгнийдээ очиод Тийм. Тэгээ пажама өмсөөд өдөн дээрээр байлд. Яа. Тэгээд. Twilight ч юм уу нэг кино үзээд тэгээд харж авдаг залуу. Харж авдаг залуучийн талаар ярилц. Яа. Girls dating бол ийм л байдаг явагдаа. Энэ бол төгс date. Би өөрөө өсөж харъя гэж бодож байгаа байхгүй. Чи ер нь Яа, гэхдээ яг энэ predict-ийг хоёул гаргасан шүү дээ аль тэр. Үгүй энэ хатнаар гаргасан л даа. Тэгээ хатнаа надад зөндөө ярьж байсан. Тэгээ би бас яг тийм predict байж чад. Тэгээ нэг охин төрсөн өдөр нь болох гэж байгаа гэсэн. Юу урт ус вэ? Юу? За тэгээд Тэгээд асуусан байхгүй юу? Яаж тэмдэглэх чинь гээд тэгсэн чинь яг ингэх гэж байгаа юу гэсэн чинь юу гэж хэллээ? Яг тэгж байгаа шүү дээ юу гэлээ? Харин тэгж бодож ийн гэл юу яг тийм л байдаг юм бэ л дээ. Харин тийм. Тийм. Олон жилийн туршлага. Яа. Keep going. Боддоггүй гэсэн. Харин би яа гоё өөрчлөлт юм санагдахгүй юу? Гоё штэ, амар гоё. Хөө энэ арай энэ инээж байгаад Үгүй арай энэ ингэж чи орж хоцож байгаа юм шиг байсан. Харин тийм. Чи ингэ заяа чи. Харин тийм. Моника Белучи үзчихсэн үү чи? Аа нөгөө Моника Белучигийн тоглолтог кино үзчихсэн. Нөгөө нэг гадаа гудамжинд нэг үсийг Үсийг устдаг тийм үзсэн шүү. Амар дадаа гаргаж байгаа. Явуулан дээр. Яана. Яаж гам битүүрүүдээр нэлээн навслын хөөш. Give me навслын, give me навслын, give me motherfucking навслын. Цацаг болон навслын олон битүүржээ навслын. Яг нэг иймэрхүү зүрх. <gasps> Йоо! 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 Йоо. Йоо, нам эхэлсэн шүү дээ. Оо байж байгаарай байж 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 тэгж ухраа. Сая би навслын гэж байгаа сая. Байж та. Харъя. Энэ хараа яг санаатай нүүн санаандгүй байна харцгаая. За бүгдээ харцгаая. За. Яг нэг ийм Йоо. In this moment is fucked up. Цав цагаан хувцастай. Дүн дүрүрэн дүн дүрүрэн дүн дүн. Гэхдээ Дуус. Гэхдээ бодит амьдрал дээр энэ хоёр хоёул зүгээр найзууд л гэж найдаа. Иймэрхүү зүрх. <gasps> Oh my god, Яна. Хүйтэн байсан л гэж найдаа. Яна. Баларсан. Би угаасаа хариулахгүй шүү дээ. Аа? Би угаасаа хариулахгүй шүү дээ. Гадаа гараад Манай л охин байж тээ. Аль нь? Харна уу? Хэн билээ? Окей. Piglet. Piglet үү? Ээ хөөрхөн юм дээ. Йоо харалтаа. Өөрөөс хөөрхөн юмтай. Йоо бүр хамаагүй жоохон харагдаж штэ. Тийм. Ямар муухай юм бэ? Гэтэ маа чи гоё харагдаж байна. Чи угаасаа цаанаас нэг тийм гоё сонирхолтой үсний чинь үхтэй. Тэр хөөрхөн юм. Хараа. Кет Хараа өмссөн ирж шít. Амар муухай харж тараа. Уг нь бол хамаг байдаг муухайгаар гарч. Гэтэ айгүй гоёор Үгүй юу? Энэ охин Instagram-д байгаа болов уу? Description дээр. байгаа. Би аль хэдийн дагчихсан байдаг юм. Euphoria гэдэг кино байдаг шүү дээ. Тэрэн дээр ингээд нэг юм энгийн бодолт биш. Хоёулаа өнөөдөр нэгэн л гоё vlog хийж байгаа юм чинь энгийн байхаар чинь сонирхолтой. Хөөй бодолт хий. Хөөй. Аа. Хөөй. Гоё бодоо тэгээ за. Одоо шууд ингэ болчих юм уу? Тийм. Хөөй, маркер барьсан байж шүү дээ. Хөөрхөн харагдаж байгаа шүү дээ. Хөөрхөн идэвхтэй харагдаж байгаа байхгүй. Амар гоё харагдаж байна. Одоо би юу? Тийм. Сайхан хэлэлтэй зүгээр аа шүү. Аа? Байж да тогтож харуулаач. What Тэгж байгаад би the fuck? намайг дагуулаад Одоо зүгээр үтхий чинь хаашаа ингээд нүүр. Наргарц. Үгүй энэ охиныг яаж байгаа юм бэ? Хөөрхөн амьтан. Хөөрхөн шүү дээ. Тэгтээ. Аль цаашаа харцгаая. Хөөрхөн амьтан хараач. Бид дахиад сайн 20 минут байна. Йоо. Сайн. Явуул. Хөөрхөн л шүү дээ. Чи угаасаа Хөөрхөн. байгаагаараа яг хөөрхөн юм чинь. Харин На зураглаач ажлаас нь халуу. Үгүй ээ энэ нөгөө render лэхдээ нөгөө bitrate ийг нөгөө багасгачихаар ингээд гацж байгаа юм шиг трак трак гэж харагдаад байгаа. Тэрнээс ч болвол зүгээр Би зүгээр юм. би ч хуучин өөрийнхөө vlog ыг үзсэн чинь bitrate ийг нөгөө багасгаад нөгөө бага зай эзэлдгээр нь яатсан чинь тийм болчих. За. Ямар зүүн гараа. Хай. Байж байгаарай. Тэр олон хүмүүс болчих. Оо. MCU. Үгүй энэ нөгөө гол дүрийн нөгөө бодийн хөтэлдэг гар байхгүй энэ. Энэ болзогч нь юм уу? Хамгийн гол болзогч нь. Тийм гол болзогч энэ хоёрын анх яадаг гэсэн. Энэ хоёр энэ араар нь тавьсан байхгүй энэ залуу. Саний охинтой юу? тий. Damn. Тэгээ энэ ч бас юун гараа энэ. Эр хүний дотор нэр авсан. Эмээлтэй эмээлтэй. Намайг өстэй. Хоёр хардгийг гэж. Үгүй яах Үгүй. Гоё бид хоёр vlog хийсэн чи түрүүгийн дугаар дээр намайтай цаг vlog хийсэн болохоор чинь би намайтай цаг vlog хийгээд за Тийм үү. Яагаад тайван? Та хоёр гоё нөгөө түрүүгийн vlog дээр гарсан шиг байл та. Шаринга маринга бэлэг юу лээ камехамеха чи илүү. Наа чи Читарын дээр Расенган хий. Хүчээр. Чи яагаад ингэж дараатлаа бодож модод хармаар болж үзэл. Зүгээр дараад л. Яа. Яа тий. Yeah, bitch style бас тий. Тий. Одоо bitch slap гэж наад залуу дээр. Би Чи агаар нь байхгүй. Аа? А тийм үү. Тийм. Ингэж л. Чи амар хөөрхөн гэсэн. Аа. Тийм. Чи ингэж бодсон юм. Наа ингэж бодоод чи. Би харин юу яасан? Эр хүн. Машиндаа нөгөө бодлоо орхицож. Аа. Аа. Аа тэрч. За. Явчаал. Тэгэхээр Хитачигийн бодлогыг өмссөн үү? Тэгээд тэр хоёр тэгэл мэдэхгүй, миний мэдэхгүй хэлээрээ тэд ч хоорондоо Итачи, Митачи, Цитачи, Гитачи. Тэгвэл тэгэл чи угаасаа бүтэхгүй л охин биш. Яагаад бүтэхгүй гэж. Анime мэддэггүй л биш. Яг та. Аа. Чи яага өмөр өгөх гээд. Аа тэгэж олон хоног үзсэн юм байна. Дасчээ. Манай талах юм шиг санагдаад. Манай талын чааш. Аа, голд нь албарсан. Нөө маркер Чи яг адилхан болно шүү дээ. Бүр яг За сайн байцгаана уу. Хорлох гэсэн биш энэ чинь. Бас амар punchline гэж тийм. Бага зураг дар даа. Яа. Зургийг одоо мэдрэмжгүй дарсах те. Толгон болон орог тий. Ганаа шиг үү? Ганаа би тэгсэн ганаа чи нэг iPhone 11 барьсан. Чи нэг зураг дараадах та гэсэн чи. Юу уучлаа уучлаа. Тэгсэн чи тий ингэсэн юм болчихлоо. За доор моороос тавил та. Йоо. Чи доороос юу? Фокуслж байгаа юм уу? Өөрсдөө селфи авч тий. Юу яа? Аа нэгээс гурван болсон чинь гоё газар руу явъя. Ямар гоё. Юу Хөөе, сонсож байна уу? Одоо гурвуулаа нэг гоё газар очиж хөгжилтөн цэнгэлдэцгээе. Хөгжилтөн цэнгэлт. За юу юм? Зүгээр таагаа яваа. Аль гимэн авслын Тэгээ би тэр хоёрыг дагуулад. Оо. Зэ зэ зэ. Гимэн авслын гимэн авслын. Үгүй яагаад юм бэ? Юу болсон? Юу вэ? Йоо. Ийм октод play time дээр амар гүйж идэх те. Гоё шүү дээ. Тоглосон юм алга. Тий одоо амар хараалын юм ирэх магадгүй шүү жам. Хаашаа суучих. Аа. Хаашаа. Сайхан огшоо сууч. Юу? Сайхнаа хойноос зураг авсан үстэй дандаа. Аа. Ууцаа. Аа. Зөө би тэр хоёрыг сайхан агаар сэлгэнд авч гараад. Аа бидний хаана ирснийг хар даа. Гранд team. Болцож байгаа юм та. Аа одоо энэ дээр жинхэнэ хөшөөг авах нь шүү. Яава. Аа юм шиг. Яач юу? За одоо Ой, сая өмнөх дээр рекламдуулах газар байна гэсэн дээр шууд рекламдуулсан. Аа. Аа яг бодон бош. Энэ амар өвдөж шít. Хөөх ямар амар дуугардаг юм бэ? Йоо. Тэндээс нам ирж. Аа. Хөөрхөн амьтан араачтай Явж байгааг юу ч мэдэхгүй явж шít. Халаад өгье л дээ. Юу гараа өргөцсөн байхад нь бодоод шít. Яс гоё байсан. Чи яац юм шиг юундаа сайхан болчлаа болчлаа гэдэг. Яа тий надад л Йоо 2-9 1 шүү. Чадран байна би. Grand Team гээ paintball-ны газар нь Sky Resort гэдэг юм лээ. За бид нар Sky Зүгээр. Resort буцаа явж байна. Болцлоо шүү дээ. Амар гоё тий. Та хоёр хийж гэнэ үү? Гоё. Баярлалаа. Баярлалаа. Машин дотор нөгөө нэг дуу тавьсан чинь номин бид хоёр ярьж байхдаа адилхан сонирхолтой юм аа. Үгүй мэдгүй. Ука нөгөө нэг Хэн бэ? би дуу тавья гээд AUX авснаа шал тэнэг. Та танаар ан хүүхдөө гэж юм шиг дуу. Гэтэ саяных бол арай л худлаа болчлоо. Саяны хипстер амьд хөгжим сонсох ёстой ш яаж бодсон. Сая trap явуулсан юм. Тийм. За яах вэ? Аа тийм ядаргаад. Хөөе тэр чи FM-ээр яваад зү. Сүүлийн үед нөгөө нэг нэг 20-наас нь одоо сонсохгүй юм шиг л. Тэ окей. Damn bro чи энийг тавтаа нойрсороо зүүрлэж байгаа юм уу? За за. Ямар. Ямар дуу юм? Ямар дуу юм? Хүчгүй байгаа. Та бид таарч мараа. Лана Del Rey юм. Аа, ямар юм бэ? Billie Eilish. Тэгээд бодуулсан байхгүй би тэр. Баталсан байхгүй тэр. Yeah. За. Кино л юм даа. Аа, хөөрхөн түгжрэл. Йоо. Нууц нулимсаа арчиж байна. Өшөө авахуул авъя гэж бодсон бол авч чадсан гэ. Хайж гэсэн чинь нэмээ ажиллаараа дараад гарыг идэхгүй юу. Тэгсэн чинь тэр хооронд нь Эрка надаас За за руу гарч ирээ. За. Шүка. Надад нэг хэдэн асуух юм байна. Өө, ингэж явж болдгоо юм билүү шүү машина. Харин тийм ээ тийм. Суудлынхан дэрийг авчихаруу. Тийм. Манай найз яалаа энэ дээр нь Шүдгүү болсон. Энэ дээр нь те. Шүдгүү болсон. Хэдэн шүд? 6. Бөөлтэйгээ хамт. Бөөлтэйгээ хамт. Чамд тэр нь ямар залуу таалагддаг? Мань хүн залуу олж өгөх. Чамд ер нь ямар залуу таалагддаг? Хамаг битэр Give me napslin, give me napslin, give me motherfucking napslin. Навслын авдагч биш. Цугаад нь байгаар байхаар л гоё юм л шүү дээ. Яг ийм юм байгаа юм. Бараг дууссан байна шүү дээ. Яг тэгсэн ч гэсэндээ яг хүн байгаагаараа л таатай. Тийм үү. Байгаараа бай. Тэр нэг хүн таалагдаад байгаа байхгүй. За. Тийм. Би яг яахаа мэдэхгүй л л та. Та хоёр ямар ярилцсан бэ? Тэр Энэ жолоо хийх юм уу нөхөн? Тийм. Дандаа юу? Тийм. Энэ машинтай. Давуу тал. Оо. Аа. Одоо чамд таалагдж байна. Үгүй л дээ. Аа. No. Би ч энэ хоёр чинь үерхээгүй юм уу ямар ч би буруу юм бодсон байна. Тэгээд та яаж чадчихдаг. Хаяж чадчих. Байхгүй. За. Тийм. Чи яг одоо яавал тийм гэж бодож байна? Тэгэл Шууд таньчлаа шүү дээ. Жоохон далтай байгаагаа мэдэгдэх ч юм уу те. Тэгэхгүй бол нөгөө хүн чи яг ямар байр суурин дээр байгаа мэдэхгүй шүү дээ. Ямар тааж эмэгтэй хүн чи ямар тааж ойлгох ёстой биш үү те. Тэгэл жоохон таалагддаг шүү гэдгийг үйлдлээрээ харуулаад аль болох яг хоёулах нь цагтай байхыг өнгөрөөх гээд гоё. Би амар яг тэгж байсан шүү дээ. Ясаа? Би нэг охинтой ингээд чатлаад байсан байхгүй юу. Тэгээ би чаталж байгаад нөгөө охинтойгоо кино үзэх гээд тэгээ би нэг охин сайн болчих би нөгөө охиндоо яаж сайн биш болзоонд орж кино үзэх гэсэн ма яаж хэлэх үү гэд. Эхлээд би юм асуух гэсэн. Хэнээс асуусан юм? Нөгөө харьцаж байсан яг сайн охиноосоо. Яг ч тэгж асууж байгаа. Зүгээр амар тэнэг юм бичсэн юм а. Тэгсэн чинь тэг тэг найзаа гэж. Дахиж юм бичээгүй. Нөө тэгэхээр би одоо энэ мөнгө яг яана гэсэн үг юм? Энийг гэж бодсон. Өөрөө гэж бодсон шүү дээ хөөрхөн юм. Нөгөө таалагддаг юм байна. А энэ Instagram юм уу доор нь гараа тий. Таалагддаг юм шиг. Ока Диди. Тэрнээсээ ярилцаа. 6 сарын 2-нд төрсэн юм шүү дээ. Тийшээ зайсан байсан. Мэлхийн биш мэлхий биш тий. За мэдэхгүй. Тийм бага насны төрсэн зэрэг. Яг хөө чи өөрөө хэлэхээ санаа зовлоо. Зүгээр чи ер нь өөрөө хэлсэн нэрээ. Гэтэ энэ охин ч гэсэн бас нэг өөр залуутай болцсон л доо. Хот boy. Өө тийм үү? Тийм. Тэгээд тэгвэл тэгээ энд яа амар энэ усын цай та. Мэдэхгүй. Тэгтээ хот boys нь шууд болцож байсан гинт шууд болсон л доо дундаас нь хаяаж явсан л даа. Аа. Нөө хот boy нь бүр ингээд амар бүжиглж мүжиглэдэг. Аа за чи яг гэл ингэж ингээд өөр үнэн хот. Аа. Тэр хот boy яадаг. Туслая да. Туслая туслая. Туслая. За окей. За янз завхарсан юм болж байна. Энэ охиныг Канадай болзолч дээ. Давхар ирүүгэн. Тийм. Би даарч байгаа юм. Харин эмнэлгээс гадаг болохоор удахгүй шүү за. За. Юу яахаар болчих вэ? Туслая гинэ. Юунд? Нөгөө охинтой. Аа тэгээ хоорондоо машин дотор ярих гад тэгээд энийг гаргацсан юм уу? Ее. Ее хөр. Чигчэрсэн. Зураглаач нь хөөрхөн юм. Цаасан болохоор Аа. Чи сүүлд очсон уу? Очоогүй шүү дээ, очиж шүү дээ. Жоохон байхдаа л гарсан байх тий. Одоо чамаас Энэ дээр юу яаж юу хаач юм? Юу блардч юм? Төргөж явдаг. Шивээсэн. Аа, тэгэхдээ түрүүн нуугаа байсан. Тэр хэрвээ байдаг бол. Аа, нэр юу бол ардаад байгаа юм бол. Тийм. Юу гэв дээ? Би тэгэл одоо тавилан юм даа гэж сонсоод. Одоо яачихлаа? Жавхлан юм да. За. Аха. Ой за. Йоо, энэ хоёр болзоо боллоо. Бро. Эмнэлгээс гараад удаагүй байгаа болохоор миний би жоохон муу байгаа. Тэгээ ойлгоорой. Аа, тэгэхдээ би влогоо шүд зуугаа хийсэн. Хэдүүлээ нэгэн талаа Чи харж байна уу? Харлаа. Уулын зам маань таг байла. Тэгэхээр Цаг өрөөд бай. Мөнгө мөн уурсаад байна. Үгүй, бамба. Ямар тоглоом? Юу яадаг шүү дээ, нөгөө нэг киноны дүр мүр, аа, одоо жишээ нь Harry Potter байсан бол чи юм байх вэ, би юм байх вэ гэдэг би бинийг тодорхойлох шүү дээ. Spider-Man үхсэн. Чи тэгвэл нөгөө нэг ийм ягаан ч юм шиг, бор ч юм шиг үстэй юм чинь Жини. Who's Jenny? Аа. Jenny Weasley. Аа, эдгээр Harry Potter-ын дүр аваад байгаа юм уу? Тийм. Чих шиг хөө яахлаар. Үгүй, байж. Энэ охин Jenny биш, энэ охин Лунатай адилхан байна шүү дээ. Тийм, энэс нь тий. Тийм, Луна байгаа шүү дээ. Луна яг тийм охин. Тийм. Луна яг. Тийм чи. Ой, би том биетэй биш өндөр хүн за юу. Тэр Наруто байсан бол би бол мэдээж та чи. Энэ охин Хината. Чи Изүми шүү дээ. Энэ Итачи болж байгаа гэж байна. Тэгэхээр энэ Ока. Данзо. Данзо. Данзо яа. You kill it, bro. Йоо, Данзо ч бүр завааш те. Шууд ингээд баахан биен дээр Тийм, нөгөө нэг юм би нөгөө тийм аймар олон нүхтэй юм харж чаддаггүй те. Би Данзогийн тэр хэсгийг ингээ үзээгүй шүү дээ, аймар зовоод. Гүм үү? Би Наруто ч мэдэхгүй шүү дээ. Яа дээ. Өвгөн байдаг байхгүй аймар муу санаатай. Нуусан. гэдэг зөө. Би ингээ араараа ингээ Энэ охин гэхдээ хэнтэй адилхан харагдаад байх юм. Хокаге эмэгтэй хэн билээ? Цунаде юу? Цунаде. Харин тийм. Тэгээ. Хоёр ингээд яг нүүр мүр дээр янз бүрсэн чи яг нөгөө нэг цөөр чар гэдэг шүү дээ. Оо. А? Акамару юу? Давхар. Чи тийм Пумба. Пумба. Сайхнай Тимон. Окей. Чи Пумба чи нөгөө нэг дуугийн дуу. Сайхнаа гэж хэн юм бол? Энэ камер барьж байгаа. Чи харж байсан уу сайхнаг нь? Аа, дээр чамтай тааралдсан гэсэн. Аа, муу юм, тэр муу юм уу? Тийм шүү дээ. Ока, ока, ока. За та хоёрыг гоё хөгжөөгөр алиагаас На Би тийм бүдүү юм уу? Аймар cringe байлаа надад. Чи бүдүүн биш ээ, чи зүгээр давхар өрөө. Тийм. Давхар өрөө. Тэгээд л боллоо. Тийм, тэгээд л бүдүүн биш. Бүдүүн биш. Хөөрхөн охин. Тэгсэн гаргана гэж санаа. Хөөрхөн л охин биш дээ. Яагаад байгаа юм бэ? Эрдэнэ дотоо. Гараад удаагүй Дотоо. Би аймар нүхтэй байна. Од эрдэнэ юм шүү. Би ясаа. Хөл. Яа гэж би. Од эрдэнэ. Эрдэнэ тод. За. Хэнийг үүрээ явчих Үгүй энэ өөр хүмүүс явж байна. Аа. Өөрөлд хэн нэ? Нөгөө нэг хэн билээ? Хэн охин үү? Тийм. Оюун Эрдэнэ. Аа. Тэгмээр Аа, тэгмээрсэн. За. Аа, ямар хөөрхөн юм бэ? Тавилттай л лаг. Өсөж байгаагаа мэдээд өсөж байна. Өсөж байна. Өсөж байна. Бүр өглөө юм идчихээд тэгээд байхгүй. Энийг хөр юм авах гэж байгаа болов. Чамд мөнгө өнөө. Би үзээгүй шүү. Анх удаага үзэж байгаа шүү. Яа. Чам мөнгө байна уу? Хэзээ Шалан авч чадах уу? Орсон. Аа. Тэгэхээр зайсангийн шорлогч гоё л та тий. Яа, ямар хүмүүсийг зайсангийн шорлогоор найрдаг гэдэг. Шалганы мөнгө зээч. Юу гэдэг ч лээ. VIP. Тийм. Тэгээч гэж юу яа? Ингэ зэ. Сайхан ах дээр тааш болж ирээ зэ. За. Тэгээд та хоёр сайхан инээ тэрээ шөнийн хотыг харж чад инээ тэрээ гэж гээд сууж зэ. Тэр гээс болж ирээ зэ. Сайхан ах мөнгөтэй байгаа юм бах та. Баярлалаа. Камер нь. Яа, яг. Нэ тэгэл тайлан юм да. Манайхаас гэсэн мөнгөтлөл мөнгөтэй байдаг үстэй юм. Тийм. Cheese-тэй уушуур авч идэхгүй байсан юм. Харин тийм. Гэхдээ дээшээ гарч ирэл яана хөрчин дөө. Аа саунд ингэж байгаа одоо унгаах байхаа. Зүгээр л дэглэм барьж өнөөдөр дэглэм барьчих. Зайсан хилийн шатаар яваад байна тий. За шорлог. Зайсан хилээр нефть гарч байгаа юм байна. Тийм байна. Бас товчилж байгаа нэг арга л да. Галзуу охин байж тээ. Яасан зүгээр. Би шорлоггүй. Тийм үү. Одоо Йой, нэг нь алга болсон байх амар л. Тали юм да. Угаасаа хөртлөө. Гэтэ Йой, зүгээр энэ охиныг шорлонд гүйлгэждэг наас. Шорлогонд гүйдэг банд болцсон шүү дээ. Аа тийм. Йоо, ямар амар рискээс бод юм бэ? Бэжи хөөе сайхан хөөе. Наа хоёр чи амар гоё юм ярьсан юм шиг. Одоо очиход оройдох юм гэхэд хойлоо нэг тэрүүгээр төрөөд харанхуй. Насан зүгээр өрөвдөлттэй байж тээ. Амар өрөвдөл байна ёо. Аа одоо таарчлаа шүү. Сая амар эрчимтэй хөдөлсөн чинь гайгүйс чи одоо хөлдрөө таарчлаа. Та аваад Хөөх юм тэмдгээс нүмж гарч ирсэн шүү дээ. Би очвол бас арай юу. Дааруулахаа болиоч. Би чи сууж ирээ. Сайхнаа гадуурхаа өг. Атмосферийн нэгдэж гэж бодоод сайхнахыг явуулаад. Тэгээд тийм дунд нэг юм болсон. Уйлж исэн юм байх даа. Сүнсийнх мундаг шүү. Нас нас настайгаа гутгалтай чинь. Яа, гэтээ үгтэй. Тэрүүгээр нинжа болж байлдаад. Нөгөө талд энэ хоёр аа шорлогон нинжа шүү. Нөхний өрөвдчихлээ. Энэ хоёр өлсөөгүй л байсан биш үү яг үнэндээ. Аа. Тэгсэн чинь Эрика чинь Үгүй чи уйлаад байгаа юм уу? Сонин зориулсан надад. За би явлаа. Хайцах байгаа юм хөөе. Яасан? Би номинд таалагдсан юм шиг. Лүүсер. Явлаа. Би байгаа штэ гэх нь штэ. Асуусан юм. Үгүй. Хөөе байж л та. За би Ее номин ашиглачлаа. Энийг явуулахгүй байх чи би номин дээр ч итгэе. Номин би яг тийж асуусан байхгүй. Хоёул ингээд ер нь цаашдаа уулздаг болвол ямар вэ тэгсэн чинь ямар яах юм бэ? Дахиж уулзаад ер нь хэрэггүй байх гэд тэгсэн тэгээд I know that feel, bro. Би доошоо шатаар буугаа дээшээ шатаар гарч ирээд тэгээ харж нилээ зогсож байгаад шорлоо өхөө байх уу өхөө байх уу гэж. Эрикагийн хуучин гэр мэрийг ярьж мараа. Тэгээд энэ тэнд юу байдгийг ярьж мараа. Өөр гоё юм яриагүй юм. Та чи амар Би ихтэй тэр цаадлын охинтой хамт зайсан гармаар байна уу? Надтай хийж уулзах байсан ч яах вэ? Нэг удаа гарчхаа. Аа найз залуу. Одоо манай найз залуу доо ирсэн байхгүй юу? Тэгээд түрүүний явлаа. Гэхдээ юу болоод байгаа юм бэ? Чинь тэгээд хаад ингээд орно за тэгээд хоёр шүү. Хөөе. Йоо нэг иймэрхүү ёо Сэнсрүүлээ хийчлээ. За болоо бол юу вэ гэж Тэгсэн бодлоо. чинь нөгөө за энэ хоёрын голоор энэ ч гэхдээ баярлсан байх та. Нэг баяртай харц биш үү гэж юу? А? Хардаа. That's true. That's true. Very true. Харин юу болчих вэ? Би бүр Баярлаад байна гэж. Паник члаа яана. Тэгээ найз залуу нь ирээд аваа яваад гэсэн. Тэгэл Нэг сайн юм уу гэдэг. Нэг сайн юм уу? Энэ сонсъё. Би хөөрхөн өстэй. Сайн мэдээ нь болохоор чи номид таалагддаг. Чи номид таалагддаг гэхдээ мэдээ нь шүү дээ тэр найз залуутай юм байна. Йоо. Тийм. Тэгээд Дока тэрийг мэдэж өгсөн. Гэтэ Эр хүн шиг байгаа ч те найз залуугаас нь салгаач. Үгүй. Гэтэ нөгөө охин найз залуутай байсан юм байж яагаад заавал Үгүй яг олон танд болох сонирхолтой охид шүү дээ. Үгүй. Тэрэндээ биш зүгээр за. Оо. Уйлал тийм. Уйлаагүй. Уйлал шүү. хараа улаанаар цусаар уйлж байна. Чиний төлөө би хоолойгоо юм болгож байна за юу. Окей. Гэхдээ эд нар бас сүнгүүрийн реклам байгаа. No way. Гэхдээ энэ хоёрыг би хоёуланг нь 21 хүрсэн гэж жоохон эргэлзээд байгаа шүү. Гэхдээ энэ ийм архи гаргаж байгаа хэсэг дээр доод талд нөгөө нэг нэмэх 21 энэ тэр бичих ёстой шүү те. Хамаагүй. Бичээч тий. Үгүй юу? Би 21 хүрээгүй, би явмаар байна. За, энэ хоёр буцаж нийллээ. А, уг нь үргэлжлэсэн юм өмнө. Мэдэхгүй, болцдог байсан юм, болцдог байсан юм уу? Болцдог байсан. Аа, хөөрхөн. Ашгүй дээ гэж бодлоо. Аваа юм байх гэж бодоод шулуун морлог хүсч. Найзаа. Аа ёо. Би энэ охины өмнө сайн баяртай байна. Тийм, би ч гэсэн баяртай. Хөөрхөн юм. За. Хөөе, баяртай. Чи тэгээд ийм гоё юмыг өмнөх 5 дугаарыг ганцаараа реакшн хийсэн юм уу? Тийм. Чи аймар хөгжилтэй юм шүү дээ. Яг за. Хөгжилтэй бас тийм. Аль гэсэн ярих уу? Хэвээ хөөрхөн охин байна. Ярих уу та? Өшөөг Энэ зураглаачтай хаана амьдардаг юм уу? Маргааш. Ойролцоолох. Одоо л юм. Чистэй хөөрхөн. Хөөрхөн юм аа, хөөрхөн. Яаж юм бэ? Угаасаа бид ерөнхийдөө үүнээс цааш гоё сонирхолтой влог хийх байх. Маш сайн найзууд болсон байгаа. Ер нь тэгэл өдөржингөө хараад байхад Зүгээр юм бэ. Эмэгтэйтэйгээ хамт байхад бол мэдрэмж нь ч юм уу, бүх юм нь хүссэн хүсээгүй гараад идэг ер нь хүчлээд хэрэггүй л юм байл л дээ. Би ер нь аймар хүчлээд исэн юм билээ өмнө нь. Хоолой суусан юм шүү дээ. Тэгээд That's true. So true. Яагаад хариулах гэдэг юм Тэгээ угаасаа намайг юм байгаа нь аймар хөөрхөн хөөрхөн чааштай тэгэл. Энэ охинтой хамт сууж уйлах юмсан. Яагаад? Мэдэхгүй. Хэцүү. Би Уучлаарай. Уучлаарай, уучлаарай. юм болчихсон юм шиг байлээ л дээ. Шилээ зүүхгүй уйлах гэдэг. Араач юу хэлж үү гэхдээ. За. Арс уйлж байгаа юм байна. Нулимс чихнээс гарах гэж байна. Ингээд бэлтгээд. Оо, Би Са. Оо, биш. Үйлчлээ шүү. Би Эрка цайн гэдээ үйлцэн үү? Тийм. Яа. 9 сарын 15 гэж юм болов. Яа. Дугаар дугаар. Чи надад юу үзүүлч вэ? Би Оюугийн өмнөөс надад аймар хэцүү байна. Аа? Яагаад Оюугийн өмнөөс? Оюу биш юм лээ. Уука. Укагийн өмнөөс. Чамд Оюугийн Facebook, Instagram байгаа сте. Оюугийн Нөгөөхийнх нь байгаа. За, би явлаа шүү. За. Одоо Instagram-ыг явуулчих. За. За. 6 дугаар дугаар дууслаа. Тэгээд 7 дугаар дугаараараа уулзцаая. Баяртай guys. Тэгээд би бас үсээ будуулсан байгаа. Тэгээд сахал жоохон ургачихсан. Баяртай.